Яах вэ, эдгээр хэдхэн төгрөг лээ? Чи надтай мөнгө ярьж байна тий. За, тэр чи яах вэ? Орцсон юм байна. Ирчлээ өгшөн. За, сайн уу? Хөө. Аваа том гараагүй гэж байна. Энэ жандын гэр биш байхаа. За, юу байна өгшөө? Хөөх. Энэ танайх муу юм аа да. Яасан гүшүү? Үл аазтай. Яагаад ч вэ? Та чи. Чимээг байгаа чи. Йоо, энийг харж байгаа штэ. Ямар гоё минимал юм бэ. Зүгээр тусалтай. Зүгээр байгаа ч тий. Танай найз гэвцтэй. Аа, нэг уучлаарай. Йоо, ямар гоё юм бэ. Энэ чинь гал тогоо байхгүй юу? Чи айл орч чи зүгээр байж чи одоо яах гэдэг юм бэ? Манай машины халах ч ингэдэггүй штэ. Ийм угаалтар байгаа л нэрээ өдөр болго аягач байгаа штэ. Энэ хар даа, хөргөгчинд нь миний дүрс байж штэ. Харж байна чи? Ямар гоё нарийн хийц мийцтэй юм бэ? Яаж юм гоё юм бэ? Энэ алт уу? <laughs> Миний сууж. Энэ бол Орос хийц. Харин та нарын ярьж байгаа энэ гал тогооны тавилга маань бүгд солонгос савдан. Бүгд олон жилийн чанартай эдлэгээ удаантай. Харж байна чи найзаагаа? Ийм гоё. Би чамайг олно. Чаддаг хүмүүсээр нь хийлгээрээ чанартай юм аваарай гэж мөнгө өгөө өстэй. Юу нэ? Тэгээ яасан юм? Маникюр педикюр нэ нэ гэсээр гаж юу таваад наач өстэй. Чи айлын эр хүн байгаа зү. Тэрнгээр нь чи аятайхан юм бичиж болно үсттэй. Аятайхан Тийм. 100 айлс бага хавтан бүүнт ч өдөө. Чи ярьчаагүй чинь тэр. Надаар хийлгэх чинь шал өөр. Чаддаг мэргэжлийн хүмүүсээр хийлгэх шал өөр штэ. Чи өстө найзаагаараа томорцож тэ. Яв. Над авсан юм авчиж өг. Бос. Яв. За, өөр сонсох юу байна даа өгшөн? Өө, яах вэ? Шинэ гэртээ, шинэ байранда. Сайхан л байж гэнэ хөшин. Маань за. Шинэ байранд орсон чинь бэлэг. Манай тэр өчөөрэй гэсэн. Тэ. Баярлалаа хөшин. За, энэ яах вэ? Танай нөгөө нэг тавилга юу болсон? Манай тавилга уу? Манай тавилга чи яах вэ? Нөгөө нэг Манай хүн аа 100 айлаас хавтан бөөндөд тэрийг нан чи угсаасан болоод байж ин да. <laughs> Солиогүй өргөө те. Сольсон. Таач нэ сольсон анда. Гэтэ мэн чи хийсэн. Аа. Зүгээр штэ. Хаа нэг тийм байх. Ер нь тавилга гэдэг чинь зөв газараа сонгох чанар, хийц, материал. Тийм үстэй. Аа. Яг вэ, эдгээр хэдхэн төгрөг лээ? Чи надтай мөнгө ярьж байна те. За, тэр чи яах вэ? Чи андаа нэг хаанаас олоод холоот ч яах вэ? Ямар нэртэй яасан уран гартай хүмүүс ирэлгч юу? Ер нь хөгшөөн судал. Би ч гэсэн анх мэддэггүй байсан. Сайн судал, унш. Тэгж л олдоно шүү дээ. Зөө. За явъя да. За. Явъя, судлаа. Хай ирээ те. Зөв. За, баяртай миний найз. <laughs> Явъя Арика. Юу вэ? Жоохон байхгүй. Явъя. Юу? За, найз, баяртай. Хэрэгтэй бол дугаарыг аваарай. Та хоёр ч хэлэхгүй л дээ. Мастер хомор хийлгэсэн гэдгийг..